хүлэгчтэй за ус төрийн намын хүйсийн тэнцвэрт байдлын мэдээний маягт танилцуулах арга хэмжээндээс бид мэдээллийг хүргэж байна. За усны хурлын гишүүн Ариун Заяатай уулзаж одоо мэдээллийг хүргье. Танд өдрийн мэнд хүргье. За энэ арга хэмжээний бас ач холбогдлоо саялаа ярилцлага эхлэх үү. За гендер үндэсний хороо статистикийн үндэсний хороотой хамтраад өнөөдөр улс төрийн намуудын энэ хүйсийн одоо хүйсээр нь гаргасан буюу одоо энэ гендерийн статистикийг гаргана гэдэг маань өөрөө нэгдүгээр хуулийн биелэлтийг хангаж байгаа буюу улс төрийн намын тухай хуулийг нэг талдаа бол гаргаж байгаа. За хоёр дахь нь болохоор ер нь альва бодлого шийдвэр одоо хөрсөн дээр яг бууж ийнө үгүй юу, өмнө ямар байсан, одоо ямар байгаа, энэ цаашид хэрхэн яаж одоо зорилтод төвшөндө хүрэх ёстой юм, бусад улс орнуудтай хэрхэн яаж харьцуулагдах юм бэ гэдэг бол ердөөсөө статистик тоо мэдээлэл байдаг. А статистикийн одоо энэ тоо мэдээллийг гаргахад бол албан ёсны статистикийн маягтыг бол үндэсний статистикийн хороо баталж ээж, тэгээ хуулийнхаа дагуу бүхий л одоо энэ хамрах хүрээний байгууллагууд одоо мэдээллийг гаргаж байх юм үүргийг хүлээдэг юм онцлогтой байдаг. Тэгэхээр одоо Монгол улсад бол 37 улс төрийн нам бол бүртгэлтэй байна. Тэгэд эдгээр улс төрийн намууд албан ёсны статистикийг гаргахын тулд ямар ч байсан эхний ээлжиндээ энэ маягтыг батлах юм хэрэгцээ шаардлага байдаг. Энэ маягтыг одоо боловсруулахад бол эхнээсээ л одоо бүтэн жилийн хугацаанд улс төрийн намууд хамт ажиллаа. Одоо бол эцсийн байдлаар маягтаа танилцуулж байгаа юм арга хэмжээ болчихлоо. Тэгэхээр энэ одоо маягттай болсноор цаашдаа одоо улс төрийн намууд маань энэ гендерийн тэгш эрхийг хангах одоо энэ гендерийн төлөөллийг одоо 30-40% хүрэхэд энэ маш одоо ач холбогдолтой үйл ажиллагаа болж байна гэж ойлгож байна. Нэгдүгээр улс төрийн намын тухай хуулиар хэд хэдэн үүргийг улс төрийн намууд бол хүлээж байгаа. За энд бол шийдвэр гаргах дээд төвшөндөө жишээлбэл одоо 40% нэмэгдэхүүд байх ёстой гэсэн нэг юм шаардлага. Хоёр дахь нь болохоор улс төрийн нам альва сонгуульд одоо нэр дэвшүүлэхэд жишээлбэл улсын их хурлын төвшөнд бол одоо 30% 2024 онд, за 2028 онд бол 40% нь одоо аль нэг хүсэх байна гэдэг ийм хууль ороод ирсэн учраас үүнийг хэрхэн яаж биелүүлж байна вэ гэдэг дээр нэг талдаа статистикээр одоо баримтжуулах, нөгөө талд санхүүжилт одоо төрөөс улс төрийн намуудад олохоор болсон байгаа. Тэгэхээр энэ гендерийн хуулийн заалтаа хангаж байгаа эсхээс хамаарат санхүүжилт нь олгох уугүй юу, одоо зөрчлийг арилгах одоо шийтгэлүүд гэдэг юм уу одоо юу гэдэг нь сануулгах арга хэмжээнүүд нь одоо өгдөх үгүй юу гэдэг нь шийдэгдэх учраас энэ дээр одоо бас нэг талдаа баримт болж өгөх ийм одоо маягт болох юм а гэсэн үг. Тэгэхээр энэ одоо болох гэж байгаа одоо орон нутгийн сонгуульд бол бас 20% гэсэн энэ одоо хуучин хуулиараа л яваад байна л да. Тэгэхээр энэ дээр бас та цаашдаа бас ямар арга хэмжээнүүдийг авах бол зохилтой юм. Одоо ямар ч гэсэн энэ шинэ маягт танилцуулснаар бол нэлээд түлхэц болж өгөх байх л та. Ер нь эмэгтэйчүүдийг бодлого шийдвэр гаргаж байгаа төвшөнд дэмжих гол одоо бодлогын хөшүүрэг нь бол одоо энэ гендерийн квот байдаг. Тэгээ одоогийн байдлаар ямар ч гэсэн улсын их хурлд бол бид нар тодорхой хэмжээнд амжилтыг одоо би болгсон тийм ээ одоо 30% хамгийн багадаа аль нэг хүсийн 30% дэвшүүлж байж одоо хуулийн одоо энэ болцлыг хангана гэсэн ийм заалтын дагуу намууд бол 30% эмэгтэйчүүдийг одоо дэвшүүлсэн. За үүний улмаар одоогийн байдлаар 32 эмэгтэй улсын их хурлын гишүүн байгаа нь бол 25 орчим хувийг бол бүрдүүлж байна. Энэ бол дэлхийн одоо дундажд бол хүрсэн. Аз намхан далайн бүстдээ бол одоо бас нэлээд амжилтыг үзүүлсэн. Энэ бол манай улсын олон улсын одоо үнэлгээнд бол гендерийн үнэлгээнд нилээд сайн одоо оноо өгөх үнэлгээ өгөх ийм одоо болцол болж байгаа. Харамсалтай нь бид орон нутгийн сонгуулийн тухай хуулийг хугацаа хожимдсноос болж одоо өөрчилж чадаагүй. Ингэснээрээ бол орон нутгийн сонгуульд нэр дэвшүүлэх одоо аль нэг хүсийн квот маань 20% хэвээр үлдчихлээ. Тэгэхээр хэдийгээр улс төрийн намын одоо хуулиараа шийдвэр гаргах төвчөндөө 40% гэж байгаа. За эргээд нөгөө улсын их хурлын нэр дэвшигчдийн 30% гэж байгаа боловч цаанаа улс төрийн одоо намуудаас бас нэг бичигдээгүй ч гэсэн нэг 30% та хөргөчих болов уу гэсэн ийм хүлээлт байсан ч гэсэн 20% та л бараг барьлаа. 20 гэдэг маань уг нь бол хамгийн доод хэмжээ байхгүй. Тэгэхээр гэтэл манай улс төрийн намууд яаж яах вэ гэхээр 20% тааз болгоод ашиглачих. Тэгэхээр энэ дээр бол яалцчихгүй бид нар хуулиа өөрчилж ямар нэгэн бичигдсэн хөшүүрэгэл байхгүй бол өөрсдөө сайн дураар улс төрийн намууд бол бас эмэгтэйчүүдэд төдийлөн орон зайгаа өгөхөд бас бэлэн биш байна гэдэг нь бол харагдчихэв. Яг магадгүй ганц хоёр одоо аймаг дүүрэг бол маш сайн байлаа. Жишээлбэл манай Монгол Ардын намын Сонгон Хайрхан дүүргийнх бол дүүрэгтээ нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийн 43% нь эмэгтэйчүүд байна. Тэ мэ? Тэгэхээр энэ хэмжээгээрээ ямар нэгэн байдлаар хооронд нь харьцуулж байж дүгнэж байж статистикийн албан ёсоор гаргаж байж сая одоо бас амжилтууд бий болох юм а гэсэн ийм одоо бодлоготой. За тань маш их баярлаа.
Зөвшөлтэй. Улс төрийн намын хүйсийн тэнцвэрт байдлын мэдээний маягт одоо танилцуулах арга хэмжээндээс бид улсын хурлын гишүүн Ариун Заяатай уулзаж мэдээлэл авлаа.